Зөвлөлтөх сангаас суулгыг улсын хурлаас байгуулагдсан одоо зөвлөлтөх зөвлөлт мөн улсын хурлын холбоотой ажлын хэсэг болон үндэсний статистикийн байгууллага хамтран зохион байгуулж байгаа. За санал асуулгын одоо ихний үе шат 1-р сарын 2-р сарын эхний үе болсон. За тухайн үед нийт 1570 иргэн оролцож асуултад хариулт өгч маягт бүгдлэх байдлаар одоо зохион байгуулалтын ажил хийгдсэн. За тухайн иргэдээс 800 энэ удаагийн 2 санал асуулгад оролцож байна. Энэ удаагийн яг зөвлөлтөх уулзалтын хэлбэрээр зохион байгуулагдаж байгаа. За зөвлөлтөх уулзалтаар бол үндсэн дөрвөн гол асуудлыг одоо хөндөж талууд байр сууриа илэрхийлж байгаа. За тухайлбал иргэний нийгмийн хариуцлага шударга ёстой холбоотой асуудлыг хөндөж байна. Замын парламентын арчлалын тухай асуудлуудаар байр сууриа илэрхийлж байгаа. Мөн эдийн засаг, баялагын одоо тэгш байдлын холбоотой асуудлууд нэг гол чиглэл бол яригдаж жан за мөн нийгмийн бодлоготой холбоотой асуудлаар талуудад байр сууриа илэрхийлж байгаа. За зөвлөлтөх уулзалтын эхний өдөр одоо нийгмийн шударгаас шударгаах иргэний улс төрийн оролцоотой холбоотой асуудлуудаар талууд байр сууриа илэрхийлээд байна. За энэ хүрээнд бол одоо хэд хэдэн чиглэлийн асуудал анхаарал татаж яригдж байна. За тухайлбал иргэний одоо жагсаалт цуглаан хийх үзэл бодлоо илэрхийлж эрхчлөөг одоо хангалттай холбоотой асуудлаар талууд байр сууриа илэрхийлж хийсэн. Үндсэн хуулиар тодорхой тунхүүлсэн залбууд байдаг. За гэхдээ салбар хуулиудын зохицуулт бий. Цаашдаа бас боловсруулалтын зохицуултуудаа одоо бүрэн хийх шаардлагатай салбар асуудлуудаар талууд одоо саналаа илэрхийлж байна. Намун иргэний одоо давхар иргэншилтэй холбоотой асуудлууд анхаарал татаж байгаа. Гадаадд амьдарч байгаа Монгол иргэдийн хувьд давхар иргэншилтэй болох тухай асуудал өндөгдөд өгдөг. За ер нь давхар иргэншлийг Монгол улсын хувьд л одоо бүлээн зөвшөөрсөн хууль эрх зүйн зохицуулалтын цаашид хийх хэсэгтлээ асуудлаар талуудлаар байр сууриа илэрхийлж байна. Одоогийн хуулиар давхар иргэншлийг бүлээн зөвшөөрдөггүй. За бусад улс орны одоо жишээ хандлагыг авч үзвэл нэг хэсэг нь одоо зөвшөөрсөн зохицуулалтаа зарим хоригдсан үйлчилж байгаа. Тиймээс манай улсын хувьд цаашид бас энэ асуудлыг хөндөх нь зөв үгүй юу гэдэг тухай асуудал яригдж байна. За мөн гадаадд байгаа Монгол иргэд сонгуульд оролцох боломжийг нэг хэсэг ба одоо асуудлаар талууд байр сууриа илэрхийлж байгаа. Ер нь бол судлаачдын тайлбарж байгаа үзэл гадаадд байгаа иргэдийн хувьд тухайн улс орнд байгаа дипломат төлөөлөгчийн газардаа одоо бичлэн очиж сонгуульд оролцож саналаа өгөх нь хамгийн одоо амжилттай зөв зөвлөлбөр гэж оруулсад үздэг тухай хөндөж байна. За энэ удаа бас талууд цаашдаа хэцүү хүрээнд одоо тодорхой зохицуулалт нь зөв хэсэг асуудлыг хөндөж байна. За мөн төрийн албан хаагчдын зөвхөн орлогыг бүрдүүлдэг байх биш. Зарлагыг нь бас хэмж үзэх нь бүрдүүлдэг одоо тогтцоо зөвтрүүлэх нь зөв хэсэг асуудал яригдж байна. За мөн төрийн хяналтын хяналтцоо зөв байна. Цаашдаа оновчтой зөв зохицуулалт хийх шаардлагатай эсэх талаар талууд саналаа илэрхийлж байгаа. За энэ үрээнд бол иргэдийн оролцоотой төлөөлөлтөө төрийн хяналтын одоо бий даасан тогтолцоог бий болгох асуудлаар одоо талууд байр сууриа илэрхийлж байгаа юм. За одоо үзэгч та бүхэнд зөвлөлтөх зөвлөлийн удирдлага улсын хурлын холбогдох ажлын эсхийн нөлөөлөл болон оролцогч иргэдийн одоо гаргасан зарим санал байр сууриас илэрхийлж байна. Систем хувьд бол хөндлөнгөө ямар нэгэн нөлөөлөл татахгүйгээр бий даасан байдлаар хараа тусаар саналаа илэрхийлэх боломж нэлээдтэй байна. Тэрийг бүрэн нээлттэй гэж үзэж болно. Манай энэ дүүд одоо хөндлөнгөө ажиглагчд зохион байгуулагчдын хяналт, техникийн консенсийн хяналт, зөвлөлтөх зөвлөлийн гишүүдийн хяналт гэдэг бүх хяналтууд бол одоо нэгэн олон талаас авъя. Модераторын үүдэлтэй дор хэлэлцэж байгаа үйл бол өндөнгөө согтооруулах. Зохион байгуулагч бол маш нарийн хийсэн байгаа. Бид зүгээр иргэдээсээ зөвлөлдөж ийм асуулт тавь, иргэд яаж хариулах нь яг тэр өөрсдийнх нь нэрэг. Эндээсээ бүгдээрээ яг харж үзээд нийгмийн уур амьсгал, шин эдийн засгийн чиглэлээр ийм зүйлийг төрүүлж аваачаа гэж байгаа юм байна. За нэгдүгээр авилгалтаа тэмцээ. Тэнгүүгээр ус гарын хөвчөхгүйгэл энэ авилгалтаа тэмцэх яг энэний иргэцэн актуудыг бич одоо илүү боловсруулах болох хэрэгтэй юм байна улсын хурлч гэдэг юм уу те. Ийм чиглэлээр бол энэ нэлээд тийм иргэдийн иргэчлөө тэр хүний бие даасан байдлыг хангах тал дээр хэлт онцгой анхаарал хандуулсан. Үндэснийн байгууллагын сайха санаач тавьсан. 3-4 асуултгүй асуулт бий. Одоо төрийн нэг жагсаалт зүгтээ асуулт зөвшөөрлийн асуулт холбоотой асуулт. За хүмүүсийн орлогын эдийн засгийн зөвлөлийн холбоотой асуудал. Юу эрүүл мэндийн даатгалтай холбоотой тогтолцооны асуудал байж байгаа. Гадаадын харилцааны хэлсэн би. Нэг биш хоёр харилцаа хэлсэн байна гэж байна гэж хэлж байна.
хүмүүс бай. Миний бодлоор нэг хариултаа явах гэж болов. Би үндсэн хууль болоо нэмт өрштө болоо шүү. Цөөхөн тооны та сонголт олон та асуудалтай асуудал дэмжин зүсэж үндсэн хууль бүрэн өсгөрнө дэмжих ба. Хөрөнгө орлогын мэдүүлэлтэр ямар байр суурьтай байгаа вэ? Энэ үс гэдэг асуудал мэдүүлэг мэдэр асуудал ярилцаа гарч ирлээ. Энэ дээр одоо хөрөнгө орлогын мэдүүлгийг зарлагын хамтлагын ингэж хянжих хэрэгтэй гэдэг шийдэл санал хийж гарч ирж байгаа. Би чинь хуучин социализмын үеийн хувийн бодлогоор миний сансан бодлын дантал өөр болох гэдэг ахшиг бай. Монгол улсын үндсэн хуулийн хүний эрх хөшөлтөө бүлгийн 16 дугаар зүйл зааснаар бол Монгол хүн эвлэлдэн нэгдэх үдл болоо илэрхийлэх эвлэлийн нийтлэх тайван жагсаал суулаа хийх эрх чөлөөтэй зүйл заасан. Энэ бол юугаар ч хязгаарлагдахгүй. Эннээс дээш байхгүй. Тийм учраас одоо мөрдж байгаа манай журам бол энэ үндсэн эрхийг зөрчиж байгаа. Тийм учраас өөрчлөлт шаардлагатай гэж өнөөдөр асуудал тавьсан юм. Санал асуулгыг тавьж байгаа явдал бид нар санал нэгтэй байгаа. Ард иргэдийн төлөөлөн ажилладаг хөрийн хөрийн шалах бий даасан тогтцоог буй болгох гэж хэлсэн. А дэлхийн оронд ард иргэдийн төлөөлсөн ардын хянан шалах хорог байгуулах нь зүйтэй гэж үздсэн юм аа. Монгол улсад жилд авилгын албан тушаалын хэлбэрийн хэрэг байдгийг шалгагдчихаг. За гэтэл энийг шалгаж байгаа субъектүүдийнх нь тоо эрх бүхий алх мөрдөгчийн тоо их чөө юм бол Тэгэхээр нөгөө нэг за жишээлх юм бол авилгатай тэмцэх газар 100 орон дотоо гэж тооцоход захиргаа, санхүү, жолооч, соён гэрэлх хасаар 40-50 хүн мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маань жилд Монгол улсад гарч байгаа 500 байх юм уу, 1000 байх юм уу гэдгийг шалгахад хаанаач хүрлцэхгүй байна. Тэгэхээр энэ орон тоог нэмэгдүүлээд өгөх юм бол бас нэг гарцсан болоо гэж хараад байна. За зөвлөдөх уулзалтын эхний өдөр хүндсэн нэг гол чиглэлийн асуудал бол парламентын ардчлалын эрхчлэлтэй холбоотой асуудал байсан. За ер нь бол цаашид парламентын засаглалыг аль болох эрхчүүлэх чиглэлд одоо хууль эрх зүйн орчин олон сурнгуу олох ёстой гэж одоо талууддаг. За энэ хүрээнд судлаачид байрлал илэрхийлж байна. Оролцогч иргэдийн хөвгч одоо тодорхой зандыг гаргаж байна. За гэхдээ тухайн өөрчлөлтүүдийг хийх нөхцөлд үнэнсэн хуулийн зөвшөнд асуудлыг ярих уу аль эсвэл салбар хуулиудаа олон сурнгуу олох байдлаар одоо зохицуулт хийх үү гэдэл бас талууд саналаа хэлж байгаа. Ер нь бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эсвэл одоо шинжилгээ найруулах хэрэгцүү боломж зохицуулалт бий. Харин шинээр үндсэн хууль батлах хэрэгцүү боломжгүй гэдэг тайлбарыг тайлбарын судлаач өгч байна. Мөн улс төрийн намын хууль эрх зүйн орчныг боловсруулах болох сонголт асуудал анхаарч байгаа. Ялангуяа намын санхүүжилтийн гүнжил тод болох ёстой гэж талууд үзэж байна. За энэ хүрээнд одоо улс төрийн намын тухай хууль тодорхой өөрчлөлт оруулах юм уу шинжилгээ шаардлага үүсэж байгаа. Тиймээс асуудлыг одоо цаг хугацаа алдахгүй шийдвэрлэх шаардлагатай гэдэг нь зарим төлөөлөл байр сууриа илэрхийлж байгаа. Замун сонгуулийн тогтцооны одоогийн хөдөлгөөн өөрчлөлтөн зөв эсэх талаар одоо байр сууриа илэрхийлж байгаа. Одоо бол мажоритар тогтцоор мөрдөж байна. Цаашид хөдөлмөг систем шилжүүлэхийн зөв эсэх талаар одоо саналаа гаргаж байгаа. Хэрвээ сонгуулийн тогтцоог өөрчлөхийг үндсэн хууль тодорхой заалгах хэрэгтэй зүг аль эсвэл салбар хуулиараа зохицуулах шаардлагатай юм гэдэг судлаач хэм төлөөл байр сууриа хэрхийлж байна. За зөвлөлдөг уулзалт маргааш төрийн ордон төрийн оргилжилнэ. За маргааш хөвдөл эдийн засаг ер нь бол одоо төвлөрлийг сааруулах асуудлуудыг сүндэж ярилцсан. Мөн нийгмийн бодлогын чиглэлийн асуудлуудаар талууд одоо байр сууриа хэрхийлнэ гэсэн чиглэлтэй байна. Үндэс та бүхэнд одоо зөвлөлдөг уулзалтын механизм болон зарим асуудлаар улсын хурлын дараа замран шаттай ярилцлаа. Олон нийтийн санал асуулт хамгийн арч болов уу? Ямар хөрөнгө болж авч үзэх систем Яг энэ удаагийн зөвлөлд суулгах бол хөрөнгөс олдлоготой болж байна. Цаг үеийн нөхцөлд галаад шийдвэр гаргах хэрэгтэй. Улсын хурлд ийм асуулт чинь юм шиг юм аа. Энэ талаар ард иргэд ямар санал бай гэж зохион байгуулалт. Зөвлөлдөх санал асуулгын хэмжээ зарчим болоод чинь бол шийдвэр гаргах хэрэггүй гэдэг юм. Улс их орчмо засгийн газар ч юм уу аймгийн нийслэлийн дагч юм уу дагч юм уу. Сум дүүргийн дагч юм уу дагч юм уу. Айм төсөв гэдэг энэ зарцуулагч асуулгууч яг тодорхой асуулт сэдвээ сонгоод асуултаа тодорхойлоод өөртөө асуултаа зохиогоод тэгээд тэр асуулт ард иргэд юу гэж мэдээлэлтэй мэдээлэлтэй болоод нийт ард иргэдийн талбарт чадхуус төр социологийн статистик юу гэж өгөх нь юу гэсэн
ийм байлцхан байлцхан байгаа. Энэ удаагийн амжилттай болж байгаа гэдэг. Энэ бол яг юу шүтэх юм бэ? Юу шүтэх юм гэдэг маань жагсагчд үзэл бодлоо илэрхийлсэн хүмүүсч төр иргэний нэгэн байгаль нэгэн байгаль бодгоч. Өөр олон янз. Яг ийм асуудал шийдэх гэдэг. Тэгэхээр бол нэгдүгээр шатны дуу шатны эрдэмтдийн багцлаар ард иргэдийн санал бодлыг ард иргэдийн эрдэмтэн судлаачд санал үлдээсэн. Эрдэмтэн судлаачдын санал дээр үндэслээд иргэний нийгмийн байгууллагын хурл хийсэн. Иймд зөвхөн боломжтой асуудал гарч ирдэ. За энэ хилцүүлгүүдээр Остын нийгмүүдийн хаагмуудынхаар энэ хилцүүлгүүдээр гарсан санал асуулгын дүнг хамгийн олон тохиолдолд гарсан санал гарсан. Тэгэхэд зүйлдэх зүйлүүрээ асуултаа басталсан. Эндээс гарч байгаа зүйл нь хэдэн судлаачдын иргэний нийгмийн байгууллагын устрын номод гарсан асуултуудыг ард иргэд ард зөвлөлд хэлцээд зөвлөмж гаргах. Бидний зүгээс их хурл Улсын хурл Засгийн газар шийдвэр гаргах сонсолтсон. Миний хувьд бол зүгээр төвшүүлж байгаа санал бол одоо эдэмцэн судлаачдын судалж ирсэн. Өмнө 2019 онд бүтэн оруулалт хийж чадаагүй хоёр асуудал бий. Энэ бол нэгдүгээр нь энэ төрийн хяналтын бидээс хараад байгаа юм болох ёо. Энэ бол нийгмийн шийдвэрийн цахилгаан хариуцлага төрийн албагийн та хараад шийдвэр ажиллагаа шаардлагатай. Төрийн хяналтын бид бас хэлцүүлэг яагч. Энэ асуудлыг одоо бид сайн хилцсэн. Нэгдүгээр хилцүүлгээр хилцлээ. Энэ бол одоо хууч ардын шилсэн гэж байна. За зөв үнцүүдийн хэрэгцүүд үйлдэл нэг аудит тэм хяналт итгсэн. Гурван талын бүхэл байгууллагын ажиллагаанд хяналт шалгалт хийдэг. Төрийн хяналт яа. Хяналтын засаглалын засаглал гэж ажилладаг. Ингэж нэг их хурлын гишүүд, төрийн албаа хаагчид, төрийн өндөр албаны шалгалт, шүүхийн хөдөлгөөн гэсэн. Одоо авилгалаас ангилах ингээд баг. Шударга зарчмтай ажиллах. Ийм шударгасны юм байдаг юм. Байгууллага бий болох шаардлагатай. Ийм тогтолцоогийн үндсийг одоо тасгийн зохицоож халтаа тэмдэглэж цоошин тогтолцоог бүрдүүлж чадна гэж үздэг. Энд шин шатны гарах ийм асуудлыг бол одоо зөвлөлт сансуулсан чиглэлийн асуудал гол асуудал болж байна гэж байна. Ер нь энэ удаагийн зөвлөлт хуулзалтын үеэр үндсэн хууль бүрэн хөрчлөлд оруулах гэдэг юм уу шинжилэн найруулах бүр шинээр эсвэл одоо үндсэн хууль батлах хэрэгтэй асуудлыг нэгтгэх нь одоо зөв үү? Ер нь цаашдаас илүү хамааралтайгаар үндсэн хуулийн төвшөнд асуудлыг асууж ярих хэрэгтэй гэж ойлгож байгаа юм. Үндсэн хуулийн асуудлыг бол одоо олон иргэний нийгмийн байгууллагууд, улс төрийн намууд санаж хэлж байгаа. Энэ бол улс төрийн намуудын үзэл бодлоо илэрхийлэх. Одоо шин үндсэн хуулийн төсөл боловсруулсан гэсэн. Энэ бол тэдгээрийн ирэх. Тэгтээ энэ зүйлдэх сонсолтуулгаар энэ улсын хуулийн үйлчлэгсэн гэсэн. Шин үндсэн хууль хилцэхгүй гэд боломжгүй. Хууль эрх зүйн зохицуулалтын үүднээс үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар шинэ үндсэн хууль Хоёрдугаартнал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол иргэд улс төрийн хүчнүүд оройн нийгмийн байгууллагууд санаачилж болно. Гэхдээ өөрөнд дэгж үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах зөвхөн тохиолдох хуультай. Тэр хуулийн дагуу явна. За энэ талаар хүн нам арчилсан нам за 23 дөрвөн нам устрын намд гаруулсан шаардлагыг хурлдсан. Одоо жил гаруул. Сая ч гэсэн нийгмийн байгууллагууд устрын нам устрын нийгмийн байгууллагуудын хилцүүлэг хурлдэр чуулгуудсан дээр маш олон давтамжтай байсан. Үндсүүлийн шинжилгээ хийсэн гэж ярьсан. Үндсүүл нэмэлт өөрчлөлт ирсэн. За энэ удаагийн зөвлөлтөх уулзалтанд оролцогч талуудын хүндсэн асуудлууд гаргасан дүгнэлтэд үндэслэж цаашдаа зөвлөмж арга гэсэн чиглэлтэй байна. За зөвлөмжөө улсын хурлд ирэх 3-р сарддугаар сэргүүлэх болов уу гэдэг талаар яригдж байгаа. За тухайн зөвлөмжийг одоо хүлээж авах хэсэг нь бол улсын хурлын асуудал өөрөөр хэлбэл зөвлөмжөд ямар тодорхой асуудлууд тусав гэдгийг улсын хурл хэрэгжүүлж одоо үзэн тодорхой шийдэх шаардлагатай асуудлууд гарвал одоо ирэх цаг орчны боломжруу олон асуудлууд
яригдах юм аа. Зөвлөлдөх бол зөвлөлдөх.